Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ шинэ Prado 250-тай дүүцэх хэмжээтэй за бидний мэдэх Mercedes-Benz G-классын суурин дээр бүтээгдсэн байк үйлдвэрийн BG40 загварын автомашиныг танилцуулахад бэлэн болсон байна. За Bike Group нь 1958 онд үүсгэн байгуулагдж исэн өдгөө 65 жилийн туршлагатай компани. За Bike Group нь Хятадын Mercedes-Benz-ийн хувьцааны 50% эзэмшдэг, Хятадын Hyundai-ийн хувьцааны 50% эзэмшдэг Foton Group-ийн толгой компани. За Канадын Magna International гэдэг компанитай хамтраад Arc Fox гэх цахилгаан автомашины үйлдвэртэй ийм том групп компани байгаа. За өөрөөр хэлбэл Bike Group маань Хятадын Benz-ийг, Hyundai-г, Foton-ыг, за тэгээ Arc Fox-ыг үйлдвэрлэдэг юм том компани гэж ойлгож болно. За тэр чүхэл Bike Group маань өөрөө бидний мэддэг Германы Daimler-Benz-ийн хувьцааны 10%-ийг нь эзэмшиж идэг. За Bike Group нь өөрөө Fortune Global 500-гийн 193 чагсдаг. За Хятадын хамгийн үн цэнэтэй 100 брендийн 20 чагсдаг ийм том групп компани гэж та бүхэн ойлгож болж байна. За BG40 автомашин маань бидний мэддэг шинэ Prado 250-тай дүүцэх том хэмжээтэй. За урдаа үргэлжлэн гоё LED гэрэлтэй, ойрын гэрэл, холын гэрэл, падвар бүгд гоё LED-ээр хаасан. Тусгал маш гоё тусдаг баг. За гэрэл хэсэг дээр автомашины 360 камерын урдлын камер байрлаж байна. За урд толны харалдаа бас 2-3 камер бас харагдаж байгаа. Нэг нь болохоор автомашины автомат жолоодлогын урд мэдрэгч камер байгаа. Нөгөөх нь болохоор автомашины хар харьцагны камер урд толны хэсэг дээрээс байрласан байгаа. За автомашины гупер хэсэг дээр гэвэл урдаа 4 мэдрэгчтэй, хоёр талдаа 1 мэдрэгчтэй, нийт урдаа 6 мэдрэгчтэй юм автомашин байна. За дугууны үдх юм бол автомашин маань үйлдвэрээс 265, 65, 17 инчи дугуйтай ирж байгаа. За та бүхэн харж байгаа бол арк нь нэлээд том байгаа. Тэгэхээр хөдөө гадаа явхад ачаал сайн даадаг, зөөлхөн болгодог ч юм уу тийм том дугуйнууд бол хийх боломжтой том арктай. За хажуугийн толон дээр мэдээж 360 камерын хажуугийн камер бол байрладаг. Толон дээр мэдээж сохор бүсийн мэдгч маань анхааруулагч маань бол толон дээрээ байрлаж байгаа. За автомашин маань үйлдвэрээсээ 92 хийх заалттай. Тэгэхээр та бүхэн хөдөө гадаа явхад 95 хайж явах шаардлагагүй. 92 гэхэд автомашин маань бол бензин оголохгүй. За автомашин маань 85 литрийн бак сөрөлгөгдсөн байгаа. За BG40 автомашинд маань яг барууны Skoda, Volkswagen, Audi, Porsche зэрэг тавьдаг Volkswagen брендийн EA888 кодтой 2 литрийн турбо бензин хөдөлгөөрөөр сөрөлж өгсөн байдаг. За энэ хөдөлгөөр маань 245 морины хүч, 386 Нм мөшин хүч гарах хүчин шалгалтай юм хөдөлгөөр байна. За дүүцүүлээд хэлэх юм бол бидний мэддэг Toyota Land Cruiser-ийн V6 4.0-тэй дүүц хүч гаргадаг юм хөдөлгөөр гэж ойлгож байна. За хурдны хайрцаг нь Германы ZF брендийн 8 шатлалт энгийн автомат хурдны хайрцагтай. За энэ хурдны хайрцагыг мөн адил бас яг барууны Benz, BMW, Porsche зэрэг автомашинуудаас суурилуулдаг. За бат бүх гарын ая даадаг их чанартай хэр баргийн өмнө дэвдэрдгүй хурдны хайрцаг гэдгээр алдартай юм хурдны хайрцаг байна. За автомашины тэнхлэг хоорондын зай гэвэл 2760 мм хол зайтай. За урд тэнхлэг үл хамаарах гартай, хойд тэнхлэг хамаарах чулаагтай, явдал маш зөөлхөн ийм автомашин байна. За BG40 автомашин маань салгаж хөндрүүлдэг мосттой. За тэгэхээр энгийн үедээ та мостоо салгаад хойд 2 дугуйгаараа майжж чинь. За партаа зам туулах шаардлагатай бол мостоо залгаад дифференциалаа төвийн дифференциалаа цоошлоод мостоо залгаж чинь. За тэгээд хөндрүүлэх юм 3 төрлийн горовтой автомашин байна. За салгаж хөндрүүлдэг мост нь юугаараа даваа талтай вэ гэхээр салгаад энгийн үедээ хойд 2 дугуйгаараа майжснаар бензин зарцуул тодорхой хэмжээр бага байдаг. Одоо байнга 4 дугуй майждаг машинтай харьцуулахад. Ягаад гэвэл одоо юу гэдгийг 2 дугуй хөдлөх, байнгын 4 дугуй хөдлөх нь моторонд ирж байгаа ачаал шал ондоо байдаг. За автомашины салоны үдх юм бол аюу юм. Цэлгэр том салонтой байгаа. За салоны материал гэх юм бол за нэг ийм яриад байдаг шүү дээ. Салоны материал машин дээр юу нэг мөнгө хэмнсэн хэмж хийсэн харагдаад байна гэдэг. Тийм биш. Дандаа юм ярьсан зөөлхөн оруулахтай. Бүр ингэж ойдл мөр яг юм ойдлороо та бүхэн мэдэн шүү дээ. Салон ингээд арьс юм аль болох зөөлөн материал орсноор салонд илүү дутуу гихтнах чимээ аюу бага байдаг. Аюу дутаа чихэн чир гоё байдаг. Тэргээр энэ машин бол аюу давталтай рүүл нь хүртэл ингээд зэвэр арьсан.
За салон цэлгэр гоё харагдуулахад энэ том салоны люк ч гэсэн айгүй нөлөөлж байгаа. Айгүй энэ цэлгэр том салонтой харагдуулдаг. За жолоодлогын хувьд ч гэсэн уг автомашин айгүй юм зөөлхөн жолоодлоготой өрүүл мөрүүл айгүй зөөлхөн. Эмэгтэй хүн унгаж гисэн чинь джип гэлтгүй айгүй юм гар дэвтэйхэн жолоодлого сайтай ийм автомашин байна. За өрүүлэн дээрээс автомашин маань за зүүн талын хэсэг гэвэл нөгөө хурд баригчаа удирчиж байгаа. За тэгээд жолооч урдлын энэ дисплей хянах самбараас удирчиж байгаа. За баруун талын хэсэг гэвэл дуудлага хүлээ авах дууга хөгжмийнхаа дууг нэмэх хасах гэсэн контрол бас баруун талд ажиллаж байгаа. За өрүүлийн зүүн доод хэсэгт гэх юм бол за traction control унтраах хэсэг, урд гэрлээ дээш доош нь болох хэсэг. За тэгээд өрүүлээ халаах товчоноос байрлаж байгаа. За автомашины өрүүл бол бүтэн хаална. Өрүүл бэлийн ерөөсөө шаардлагагүй. Айгүй тухтай дулаах гэж. За үндсэн дэлгэцний хувьд гэх юм бол Bluetooth оролттой, Wi-Fi бас ордог. За тэгээд бас hotspot цацдаг ухаалаг хөгжмөнтэй. За тэгээд wireless chargeтэй, wireless charge disable enable хийх юм бас энэс өдөртөж байна. За автомашины хамгийн чухал хэсэг болох автомат жолоодлын хэсэг бас энэ дээрээс удирдах боломжтой. За нөгөө цагаан зураас мэдрэх, цагаан зураасаа дагах, цагаан зураас барих гэх контролуудаа энэ дээрээсээ on off болгох чинь. За урд зарим нэгэн саад гараад ирэхэд автомашин маань өөрөө тоормсолдог, forward assist системээс энэ дээрээс on off болгох чинь. За lane control байна. За сохор бүсийг мэдрэх. За тэгээд хойноос автомашин ирээд дөхөж ирээд бүр ингэж мөрөх гээд ойртоод байгаа бол анхааруулна, зогсно гэдэг ч юм уу бас тэр контрол юм дээр байна. За тэгээд замын тэмдэг таних систем бас энэ дээрээс контролчж байгаа. За тэгээд жолооч ууртын инструмент энэ дэлгэцнүүдийн бүгдийнх нь brightness, ойр зургийн бүх контролоос энэ дээрээс өгдөг байна. За доошлоод on off start stop button маань энэ дээр үүж байна. За машин асаах хондрох товч тий. За climate control physical button-ууднаас энэ дээрээс байж байгаа. Мөн энэ дэлгэцэн дээрээс бас climate control-оо удирдах болохоор. За ижлээд ирчак гэж энэ ирчак бол гард айгүй ойрхон ийм барихад юм эвтэх болж байна. За хойшлоод жолоодлогын горимоос ойлгох гэсэн үг. Автомашин маань 7 төрлийн жолоодлогын горимтой. Comfort, за off-road, snow, sand буюу илс, shower, за тэгээд sport, economy гэсэн 7 төрлийн горимтой. За тэгээд most салгаж залгаж хөндрүүлэх гэсэн юм байна болж байгаа. За энэс гадна crowd control системтэй яг нөгөө хийрэг жаа дуугаа зогсоогоод ирэхгүй байгаа дуугаа үлээд өөр хийснээс гаргаад ирэх систем гэдэг чинь тэр системээс энэ байрлаж байна. За урд хоёр суудал маань хална бас хөрөх контрол өгнөс энэ байрлаж байна. За тэгээд гар карта байрлаж байгаа. За салон бол ерөнхийдөө айгүй том та бүхэн бас люк харж байгаа би сайн хэлсэнтэй айгүй том цэлгэр люктэй. За автомат жолоодлоготой гэснээс автомашин маань автомат паркинг системтэйгээ өөрийгөө төгсөөл байршуул. За хоёрдуурыг нэрний суудлага нь бол айгүй бас их багтаамжтай гоё өргөн том зайтай. Би ч метр 184 хүртэл айгүй том зайтай. Хангалттай бол ингэ чөлөөтэй багч хөлмөл туулах юм байхгүй. За хоёрдуурыг нэрний хувьд гэх юм бол Type-C USB charger оролтуудны доор байрлаж байна. За хоёрдуурыг нэлээ power болон кондишн үлэн мөн доороос хөл рүү үлэн айгүй дулаахан. За сандал юуны хувьд бол айгүй тухтай. За өвлийн гүртгтэй 3 том залуу орж ирээ суухтал хангалттай багтахаар бүр чөлөөтэй багтахаар юм том салон цэлгэр. За автомашин маань хойно мөд 6 мэдрэгчтэй байгаа. За запас дугуй хойно үрчдэг. Ухрахын камерунаас запас дугуун дээр байрлаж байгаа. Хойд таалга маань бас смарт байгаа. За хойд багажны зайг харах юм бол та бүхэн харж байгаа айгүй том зайтай. За хоёрдугаар игнэний суудлаа буулгасан үед бол бүр том зайтай болно. Тэгээд төв тэгшин болдог байгаа. Та бүхэн юм ачиж болно. Хөдөө гадаа явж байгаад хаяа машинд хоноглох шаардлага гарсан үед бол хоноглох боломжтой айгүй гоё юм төв тэгшин шалтгаан болдог байгаа. За хойд багажинд бас 220 оролтыг нэмэр тавьж өгсөн байдаг. За нэмэлтээр тамхины асаагур 120 ваттын юм тамхины асаагуурын оролт байгаа. Тэр энэ дээр та хөдөөд явж байгаа хөргөгч мөрөгч хөлдөгч бас залгах боломжтой байгаа. За хойд таалга маань мэдээ савхаас сэргийлсэн юм төгжээтэй. За тэгээд юм эндээс үлгэх шаардлагатай бол хойд таалган дээр бас юм үлгэрийг сурлуулж өгсөн байдаг. За ингээд та бүхэн шинэ Prado 250-тай дүүцэх хэмжээтэй за Land Cruiser B6 4.0-тэй мотортой дүүцэх хүч гаргадаг Bike BG40
загварын автомашиныг Монголд албан ёсны эрхтэйгээр зөвхөн очмотоор цус авах боломжтой. За бид борлуулсан автомашинда сэдвэг сервисийг хангаж ажиллахаас гадна үйлдвэрийн баталгаат хугацаа 2 жил эсвэл 60,000 км өгж байгаа. За та уг автомашиныг банк болон банк бусын лизингийн нөхцөлтэйгээр авах боломжтой. За тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг доор гарч байгаа утсаар холбогдсон та лавдах боломжтой. Анхаарал тавьсан баярлалаа.